Ард санхүүгийн нэгдлийн жилийн тайлан танилцуулах хуралд хувьцаа эзэмшигч та бүхнийг урьж байна. Хурал 2018 оны 1-р сарын 19-ны 10 цагт ард санхүүгийн нэгдлийн байранд болно. Хурлын үйл ажиллагааг Ард Холдингс пэйж хаягаар шууд дамжуулж, хурлын тойм мэдээллийг энэ сарын 26-нд Монголын Үндэсний орны төвийн телевизийн Монголын мэдээ сувгийн эдийн засгийн тойм нэвтрүүлгээр үзэгчдэд хүргэнэ. $3,000 хувьцаа эзэмшигчийг төлөөлөөд манай хамгийн идэвхтэй хэдэн хүмүүс бол ирсэн байна. Мэдээж хэрэг бүгд цаг зав гаргаад өнөөдөр энэ чинь цугларах шаардлагач байгаагүй, нөгөө талаас бол боломжч байхгүй. Гэхдээ өнөөдөр бид нар энэ технологийн давуу талыг ашиглаад хамгийн түрүүнд хувьцаат компаниудын дундаас 2017 оныхоо тайланг базаад урьдчилсан байдлаар та бүгдтэй өнөөдөр ингээд хүргээд авъя гэж бодсон юм байна. Түрүү жил санаж байгаа бол бид нар яг өдөөд бахаад ингээ би уцаа барьчаад тэгээд өөрийгөө ингээ аваад ингээд тайлангаа бас урьдчилсан байдлаар нэг сард ингээд хүргэжсэн. Мэдээж хэрэг бол нөгөө хөрөнгийн биржийн тоглогчид, хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй байгаа компаниуд, хувьцаат компаниуд бол өнөөдөр 2017 оны хувьд бол маш их ахиц дэвшлийг бол гаргаж ирсэн. Тэр нь бол нөгөө тоон үзүүлэлтээр хөрөнгийн зах зээл дээр байгаа компаниудын үнэлгээнд дээр арилжааны идэвхээр бол харагдсан. Энэ бол маш олон хүмүүсийн оролцоотой тийм ажлын үр дүн. Цаашид илүү их тийм том амжилтыг бол бид нар гаргая гэд мэрэгчлэтнүүдийн хувьд бол ингээд зориод ажиллаж байгаа. Дөнгөж саяхан Монголын үндэсний телевизээр тэр ногоон сум гэдэг нэвтрүүлэг гарсан. Энэ бол нөгөө хүмүүсийн толгойд нэг тодорхой хэмжээнд нэг шинээр ингээд гэрэлгийгээ салхи оруулсан тийм үйл ажиллагаа болсон. Тэгээд манай сэтгүүлчдийн төлөөлөл энэ ч бас байж байгаа. Та бүгдийн оролцоо бол энд маш их чухал байгаа. Гэхдээ яг үнэндээ бол нөгөө хөрөнгийн бирж дээр хувьцаагаа гаргацсан байгаа компаниуд, удирдлагууд нь өөрсдийнхөө үйл ажиллагаанд, өөрсдийнхөө мэдээллийн ил тод байдалд, өөрсдийнхөө нөгөө хандлагад өөрчлөлт гаргахгүйгээр бол цаашдаа энэ ингээд илүү хурдцтай хөгжих зүйлд бол садаа болоод явах юм. Тэгэхээр юу вэ гэхээр компаниуд өөрсдөө мэдээлэл нэн чөлөөтэй хөрвүүлдэг болох хэвээр, цаг тухай бүрд нь хүргэдэг байх хэвээр. Хувьцаа эзэмшигчдийн эрхийг нь хамгийн зөв байдлаар хангах хамгийн ихний энгийн соёл бол юу гэхээр компани аудит нь хийж дуусаагүй байсан ч гэсэн улирал дууслаа, улирлын төгсгөл, улирлынхаа мэдээллийг, урьдчилсан мэдээллийг сайныг нь ч тэр, мууг нь ч тэр хувьцаа эзэмшигчдтэй тэгээ хөрөнгийн зах зээлийн мэрэгжлийн тоглогчдод хүргэдэг байх ёстой байгаа. Тэгээд энэ ажлыг бол бид нар түрүү жилээс эхлүүлсэн. Анх ингээд гар утсаар эхлүүлжсэн бол өнөөдөр бид нар арай мэрэгжлийн төвшөнд гаргаж ирээд бусад компаниудаа бас ингээд уриалж байгаа нэг тийм санаачлага байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээний зүгээр формат нь бол юу байх вэ гэхээр манай захирлууд энэ чинь ингээд бүгд цугларсан байгаа. Тодорхой бизнесийн нэгжийг удирдах байгаа захирлууд байгаа. Тэгэд энэ хүмүүс өөрөө өөрсдөө гарч ир танилцуулаад өөрийнхөө компани урьдчилсан дүнг танилцуулаад явчихна. Би болохоор ард санхүүгийн нэгдэл буюу энэ холдинг толгой компани үйл ажиллагааны үр дүнг бас урьдчилсан байдлаар товч тайлбарлана. Тэгэд явцын дундуур та нар асуулт байвал бид нар бас ингээд нөгөө уцаа майжаа суугаад байна. Юу вэ гэхээр сонирхолтой асуулт гарч ирвэл бид нар хариулахад бэлэн байгаа. Өнөөдөр зүгээр асуулт ус тодорхой шүүмжлэл байж болно. Шүүмжлэл заавал байх ёстой. Зарим нэг ойлгомжгүй зүйл дээр нэмэлт тайлбар бид нар бас гаргаж өгөхөд бэлэн байгаа. Тэгээд өнөөдрийн энэ шоуга ингээд эхэлснийг мэдэгдээ. Тэгээд бид нарыг сонирхож үзэж байгаа бас Facebook, сошиал медиа дээр холбогдсон байгаа
үзэгчдэд баярлалаа гэж хэлээ. Тэгээд идэвхтэй оролцоорой гэж хүсье. Ингээд хамгийн түрүүнд манай арт активын захирал Бэлгүн. За өнгөрсөн жилдээ гэх юм бол 16 онд гэх юм бол манай арт актив хадгаламж зээлийн оршоо маань нэлээд өндөр амжилттай үзүүлсэн байгаа. 17 оныхоо хүрээндээ гэх юм бол нийт хөрөнгө болоод хадгаламжийнхаа хэмжээнүүдийг хамгийн амжилттайгаар өсгсөн үзүүлэлттэй байгаа. За 17 оны үндсэн үйл ажиллагааны хүрээнд гэх юм бол тэргүүлэгчдийн зөвлөлийн хурал болоод гүйцэтгэх удирдлага маань шинээр солигдсон байгаа. Мөн гэх юм бол энэ оныхоо болоод эх жилүүдийнхаа төсөв төлөвлөгөөг боловсруулж ирээдүйд хэрхэн өндөр өсөлтийг үзүүлэх боломжтой талаараа тухайн шийдвэрүүдийг гаргаж ирсэн байна. За нийт хөрөнгийн хэмжээндээ гэх юм бол нийтдээ манай арт актив хадгаламж зээлийн оршоо маань гэвэл 1.4 тэрбум төгрөгт хүрч топ 15 хадгаламж зээлийн оршооныхоо нэг болсон байна. За хадгаламжийн хувьдаа гээд аваад үзвэл оны өмнөх хэмжээнээс хадгаламжаа 130%-аар өсгөж нийтдээ 1.1 тэрбум төгрөгт хүргэсэн байна. За зээлийн хүрээнд гэх юм бол зээл олголт маань гэх юм бол өнгөрсөн жилдээ гэх юм бол 60%-аар нэмэгдэж 770 сая төгрөгт хүрсэн байна. Мөн өнгөрсөн жилдээ зээл олгосон хэмжээ маань гэх юм бол хадгаламжаас 140%-аар өндөр өсөлтийг бол үзүүлсэн байгаа. За та бүхэндээ графикаар харуулбал нийт хөрөнгийн хэмжээ маань өнгөрсөн жилээс 120%-аар өссөн. Хадгаламж маань 130%. Зээлийн хэмжээ маань ерөнхийдөө бас давхар өссөн үзүүлэлтүүдийг ерөнхийдөө харах боломжтой байгаа. За ашигт ажиллагаа талаас харах юм бол хүүгийн орлого болоод хүүгийн зарлууд маань бүгд ерөнхийдөө нэмэгдсэн байгаа. Буцаагаад гэх юм бол ашигт ажиллагаа маань мөн эерэг болж өнгөрсөн 2 жилийн өмнөх 2 жилдээ алдагталтай ажиллаж байсан бол өнгөрсөн жилдээ ашигтай ажиллаж хамгийн сайн үзүүлэлтийг бол үзүүлсэн байгаа. За сайн бацгаана уу. Намайг Золбоо гэдэг арт менежментийн гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. За энийг ингээд засч. За. Тэгэхээр арт менежмент компанийн хувьд өөрийн үндсэн үйл ажиллагаа болох сангийн удирдлагын ажлаа эхлүүлсэн. Санхүүгийн зохицуулах хороонд Монголын хамгийн анхны хамтын сан үүсгэн байгуулах баримт бичгийг бүрдүүлж өгсөн байгаа 2017 онд. Энэ ажлынхаа хажуугаар манайх asset management буюу хөрөнгийн удирдлагын ажлаа хийж Ardbit гэх компанийг үүсгэн байгуулсан. Энэ нь болохоор Монголын хамгийн анхны гэж хэлж болох биткойн арилжаа болон хэтвчийг олгодог компани байгаа. Zapo гэдэг компанитай Zapo гэдэг нь болохоор олон улсын томоохон биткойн банк гэж хэлж болох компанитай хамтран ажиллаж төгрөгөөр биткойныг арилжах үйл ажиллагааг бид нар хувьцаа эзэмшигчтэй олгосон. Тэгээд бид нар бас Shangri-La Mall-ын салбарыг нээхэд оролцсон байгаа. Энэний дизайн, дотор засал бүх яг тэр гэрээ зурхаас ахуулаад бэлэн болох бүх үйл ажиллагаанд оролцсон. Энийхээ хажуугаар он дуусахад крипто үндэстэн гэх хөрөнгө оруулалтын хэрэгсэлд үүсгэн байгуулахад бид нараас тодорхой хэмжээгээр оролцож хөрөнгө татан төвлөрүүлэхэд танилцуулга хийхэд туслалцаа үзүүлсэн байгаа. Тоо үзүүлэлтийн хувьд нийт ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэсэн хилцэл гэвэл арт менежментийн хувьд 4.5 тэрбум төгрөг ойролцоогоор тэгээд нийт крипто үндэстэн гээд энэ хөрөнгө оруулалтын хэрэгсэл татан төвлөрүүлэхэд тусалсан хөрөнгө нь гэвэл ойролцоогоор 3 тэрбум төгрөг. Тэгээд хажуугаар нь ард санхүүгийн нэгдлийн хөрөнгөний удирдлагатай холбоотойгоор ойролцоогоор 400 сая төгрөгийн үл хөдлөх хөрөнгийг зурчилсан. За тэгээд жилийн тайлангийн хувьд нийт ашиг нь бол 68 сая төгрөгтэй гарсан байгаа. Тэгвэл яг үйл ажиллагааны алдагталтай гарсан боловч өөрсдийн хөрөнгийн үнэлгээнээс ашиг хийж 68 сая төгрөгийн ашигтай гарч баланс нь 50 гаруй сая төгрөгөөр тэлсэн байгаа. Нийтдээ 463 сая төгрөгийн баланстай болж өөрчлөгдсөн 17 онд. За тэгэхээр дараагийн компани болох Art Securities-ийн захирлыг дуудая. Сайн байцгаана уу. Би Art Securities үндэсний компани гүйцэтгэх захирал Зол Заяа байна. Art Securities компани маань хувьд компани дотоод бүтээц 2017 оны хувьд 2 удаа өөрчлөгдсөн байгаа. Тузан 4 удаа хуралдаад үйл ажиллагааны чиглэл болон дотоод үйл ажиллагааны чиглэл мөн бусад холбогдох шийдвэрүүдийг гаргаад явсан байгаа.
Art Securities компани нь 2017 онд 3 төгрөгийн бондон дээр 4.3 тэрбум төгрөг, 2 долларын бондон дээр 850 мянган долларыг хаалттай өрөөнд амжилттай босгосон байгаа. Мөн Step Gold компани Канад дахь IPO хийхээс өмнөх хөрөнгийн татан төвлөрөлтөд оролцсон. Арт Актем төрийн бас байгууллага гараа дамжуулан сургалт, семинаруудыг хагас сайн өдөр болгон зохион байгуулсан. Мөн үүнийхээ хүрээнд Эрдэнэт, Чойр, Сайн шанд, Замын үүд, Хинти, Багнуур хотуудад нийт 1300 гаруй хүнд сургалтыг зохион байгуулсан байгаа. Ардын брокер аянг эхлүүлсэн байгаа. Үүгээрээ дамжуулаад арт даатгал Монгол шуудангийн салбаруудаар нийт одоогоор 56 хүнийг ардын брокер мандатыг олгосон байгаа. Энийг 2018 онд үргэлжлүүлээд явах болно. Джинс товс хөрөнгө оруулалт үндэстэн хувьцаат компаниудын нэгтгэлийн ажил амжилттай болж 12 сард бид цангаа зогсон байгаа хөрөнгөний бирж дээр. Хөрөнгө оруулалт үндэстэн чуулга уулзалтыг мөн амжилттай зохион байгуулсан 4-р сард болсон байгаа. Төгрөгийн бонд, түрүүн хэлсэнчлэн төгрөгийн бонд, долларын бондон дээр арт санхүүгийн нэгдэл, арт кредит, NAP, Хүннүү Air зэрэг компаниудтай хамтран ажилласан байгаа. Харилцагчдын тооны хувьд болохоор нодлон жилдээ 16 онтой харьцуулахад 2017 онд 14900 гаруй харилцагчтай болсон. Он гараад 15000 хүрсэн байгаа. Орлого зардлын хувьд ийм үзүүлэлттэй байгаа. Дэлгэрэнгүй ашиг маань болохоор бидний хөрөнгө оруулалтаас хамаарат 688 сая төгрөгийн ашиг гарсан байгаа. Монголын хөрөнгөний биржийн арилжаа 16 онтой харьцуулахад 2 дахин буурсан. Энэ нь болохоор засгийн газрын үнд цаас энэ оны зөвхөн эхний хагас жилд борлуулагдсантай холбоотой. Арт санхүүгийн нэгдлийн хувьцааны арилжаа мөн Art Securities компаниар дамжуулан хийгддэг байгаа. 16 онд 14 тэрбум төгрөгийн арилжаа хийгдсэн бол 2017 онд 9 тэрбум төгрөгийн арилжаа хийгдсэн байгаа. За баярлалаа. Дараагийн компани Art Life. За баярлалаа. Сайн байцгаана уу? Намайг Должин гэдэг. Би Art Life компани гүйцэтгэх захирлаар ажилладаг байгаа. За манай компанийн хувьд гэх юм бол та бүхний мэдж байгаачлан 2016 оны 11 сар шинэ бүтээгдэхүүнээ танилцуулсан байгаа. Үүнээс хойш 17 онд Эмтэндэ гэсэн нэрээ сольж Art Life болж өөрчлөгдсөн. Мөн арт санхүүгийн нийтлэг компаниас 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж өгсөн. Хамгийн голлох үйл явдал гэх юм бол Голомт Кастадиан банктай хамтарч эхэлсэн байгаа. Ингэснээр манай тэтгэврийн сангийн харилцагчдын хөрөнгө Голомт Кастадиан банкнд хадгалагдаж тэдний тайлан мэдээгээр баталгааждаг гэсэн үг. За шинэ бүтээгдэхүүн гаргасантай холбоотойгоор харилцагчдын тоо нэлээд нэмэгдсэн. Хамтран ажилладаг компанийн хувьд бол 11 компани шинээр нэмэгдэж харилцагчдын тоо 163%-аар өсч 870 төрсэн байна 17 оны байдлаар. За нийт тэтгэврийн хоригдлын хэмжээний хувьд хэм бол өнгөрсөн оныхоос 113%-аар өссөнөөр 490 сая төгрөг болсон байна. Мөн арт даатгал компанитай хамтраад тэтгэврийн хоригдлын үйлчлэгээтэйгээ одоо хосолсон эрүүл мэнд гинтийн ястын даатгалын үйлчлэгийг бас үзүүлж эхэлсэн байгаа. Энэгээр мөн давуу талтай. Мөн удахгүй хувийн тэтгэврийн нэмэлт даатгалын тухай хуулийн төсөл мөн хүлээгдэж байна. Уг багтаа мөн манайх компанид хамтран ажиллаж байгаа. За санхүүгийн гол үзүүлэлтийн хувьд авч үзэх юм бол тэтгэврийн сангийн хөрөнгө маань өнгөрсөн оныхоос 31%-аар нэмэгдэж 1.7 тэрбум төгрөгт хүрсэн байна. За урт хугацаанд хөрөнгө оруулалтын хувьд гэх юм бол түрүүнд дурдсанчлан арт санхүүгийн нийтлэл маань манад 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд урт хугацаанд хөрөнгөний оруулалтын хэмжээ маань 34%-аар нэмэгдсэн. Тэтгэврийн хоригдлын хэмжээ маань 113%-аар өссөн гэсэн одоо юм голлох үзүүлэлтүүдтэй байна. За хоримтлагдсан ашигын хувьд хөрөнгө оруулалтын үнэлгээгээ зах зээлийн үнэлгээгээр хийгээд өнгөрсөн оны байдлаар 309%-аар өсч 151 сая төгрөг төрсөн гэсэн үзүүлэлттэй байна. За орлого үр дүнгийн тайлангийн хувьд орлогын хэмжээ маань мөн өсч 201 сая төрсэн байгаа. Зардлын хувьд бас 16 оны хувьд ийм баг гарсан нь болохоор хагас жил үйл ажиллагаа явуулсантай холбоотой. 17 онд болохоор бүтэн жил үйл ажиллагаа явуулаад нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж одоо бүтээгдэхүүн шиг танилцуулсан учраас зардал жаахан өсч гарч ирсэн байгаа. Гэтээ одоо эцсийн үр дүнгээр нь аваад үзэх юм бол ашиг маань 131%-аар өсөж 114 сая төгрөг төрсэн ийм үзүүлэлттэй байна. За дараагийн компанийг арт даатгал компаниг гүйцэтгэх захирал Цог Одрах захирал танилцуулна. За баярлалаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг төшөөлье. Би арт даатгал компаниг гүйцэтгэх захирал Цог Одрах байна. За 2017 онд манай компани маш олон амжилтуудыг эвдсэн өндөр өсөлттэй жил болж өнгөрлөө. Бидний нийт хөрөнгө анх удаа 11.7 тэрбум төгрөг төрж нийт хөрөнгө оруулалтын хэмжээ маань 6 орчим тэрбумтай болж
нийтдээ 40 орчим хувиар өссөн. Ийм өндөр өсөлтийг үзүүллээ. Түүнээс гадна хураамжийн орлого маань нийтдээ 10.3 тэрбум төгрөгт хүрч 40 өмнөх жилийнхтэй харьцуулбал 44.4 хувиар өссөн. За хөрөнгө оруулалтын орлого маань 75 хувиар өсч 1.4 тэрбум төгрөг болж өссөн байж байгаа. За энэ хөрөнгө оруулалтын орлогын өндөр өсөлтөнд бол хөрөнгө оруулалтын багцын бүтцэд өөрчлөлт хийж өндөр өгөөжтэй ялангуяа аж ахуйн нэгжийн бондуудад хөрөнгө оруулалтын явдал маань нөлөөлсөн байж байгаа. За бид нэр 10 тэрбум төгрөгийн даатгалын хураамжтай ажиллаж мөн үүнээсээ 4 орчим тэрбум төгрөгийг нөхөн төлбөрт олгосон ийм ажилттай явж байна. За гадаадын давхар даатгалын нэр хүндөхийг компаниудтай хамтран ажиллаж давхар даатгалын хэмжээгээ нэмэгдүүлсэн байж байгаа. За бид үйл ажиллагааныхаа зардлыг 1 жил төвшөндөө барьж сүүлийн 3 жилдээ ойролцоогоор 3.8 тэрбум төгрөгийн үйл ажиллагааны зардалтай ажилласан боловч цэвэр ашигын хэмжээ маань өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад 2.5 дахин өсч тэрбум гаруй төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. За санхүүгийн харьцаа үзүүлэлтийн хувьд бид өөрийн хөрөнгийн өгөөжийг 22.4% хүргэж өсгсөн бол нийт активын өгөөж маань 10% өсч өндөр өсөлтийг үзүүлсэн ийм хэвтэй явж байна. За 2017 оны хувьд бол ард санхүүгийн нэгдэл компани маань ард даатгалын эзэмшдэг хувьцааныхаа хэмжээг нэмэгдүүлж 95% эзэмшгээр болсон байгаа. За мөн түүнчлэн бид энэ онд газар тариалангийн даатгалын анхны бүтээгдэхүүнийг хорооноос зөвшөөрөл авч 10 гаруй компанитай хамтран ажиллаж нийтдээ 204 сая төгрөгийн нөхөн төлбөрийг бас тухайн даатгуулагч компаниудаа олгосон байж байгаа. За ингээд та бүхэндээ Монгол шуудан компанийг төлөөлж ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Ган Хуйг Монгол шуудан компанид туузын гишүүн танилцуулна. За баярлалаа. Монгол шуудан бол өөрөө нөгөө хувьцаагаа олон түмэнд бас нээлттэй арилжаалж байгаа компани. Бид нар бол 30 орчим хувийг нь л эзэмшдэг тийм компани гэдэг утгаараа бол манай шууд одоо охин компани гэдэг байдлаар явдаггүй, бүртгэгддэггүй, нэгтгэгддэггүй. Гэхдээ яагаад өнөөдөр манай энэ ард санхүүгийн нэгдлийн жилийн тайланд орж байгаа вэ гэхээр манай нийт хөрөнгийн нөхдүүд 41% эзэмшиж одоо эзэлдэг болсон. Шуудангийн бидний одоо нөгөө хийцэн байгаа 30% хөрөнгө оруулалт нь ард санхүүгийн нэгдлийн нийт хөрөнгө оруулалтын багцад нь 41% эзэлж байна гэсэн. Шуудангийн хувьцааны үн бол оны сүүлээр 552 төгрөгтөөр хаагдсан. Та нар санаж байгаа бол бид нар 185 төгрөгөөр авч ирсэн шүү дээ, тий. 185 төгрөгөөр эхний хөрөнгө оруулалтаа хийжсэн бол 552 төгрөгөөр хаагдсан байгаа. За тэгээд шинжилэл бол хийгдсэн. Манай шуудангийн шинэ удирдлагууд төлөөлөл удирдах зөвлөлтөйгөө хамтраад шинээр хөрөнгө оруулалтуудыг хийх компани ребрендингийн ажлыг бол маш сайн хийж энэ нь бол тодорхой үр дүнгөө өгч байгаа. Одоо шинэ салбар нээсэн байна бид нар. Энэ пост шоп гэдэг шинэ юм брендийг гаргаж ирээд одоо дараагийн нөгөө үе шатанд явагдах гээд байгаа e-commerce буюу цахим худалдааны ажлыг эхлүүлээд эхний ээлжинд бол энэ одоо дэлгүүрийн ажлыг энэ пост шоп гэдэг нэрэнд ор бол явуулж эхэлсэн байгаа. За би одоо баргалж энэ товчлуудыг ойлгохгүй юм байна. Атут гэдэгтэй хамтраад сонгоо арханд АТТ гэдэг тийм юм хийсэн байна. За тэр Dragon төв гэдэг нь бол тань та бүгд тэр товчлуудыг нь бол сайхан дараа нь бас хараад авчгаараа. Тэгэхээр энэ ер нь бол нөгөө тээвэр тээш хадгалтын төвийг байгуулж байна гэсэн үг. Бид нар бол цаашдаа тэр логистикийн төв аймаг сумдыг илүү одоо нарийн хурдан шуурхай холбох ажлуудыг бол хийж байгаа. Дээрэс нь бол энэ тийм транзит тээврийн ажил дээр бол бид нар нэлээд сайн гэрээнүүдийг хийгээд та нар заримдаа бол энэ хэвлэл мэдээллээр бол бас харж байгаа бах. Тэр транзит тээврийн ажил дээр Орос хятадыг холбосон тийм гүүр олж ажиллах тал дээр бол бид нар тодорхой хэмжээний акцийг гаргаж байгаа. За дээрэс нь энэ Post News гэдэг энэ брендийн дор хэвлэл захиалгыг илүү боловсронгуй болгох Post News CMN гэдэг сайтыг ажилуулж эхлүүлсэн байна. За тэгээд ер нь бол энэ хүргэлтийн ажил дээр нэлээд их анхаарч ажиллаж байгаа. Ребрендингийн ажлаа үргэлжлүүлээд явна. За шуудангийн үйлчилгээг нөгөө хүргэдэг тэр харилцагчийн одоо суур баазаа бол нэмэгдүүлэх тал дээр нэлээх ахиц гаргаж ажиллаж байгаа юм. Мөн одоо энэ буухай шуудангийн олон улсын
шуудан хүргэлтийн ажил дээр бол ажлуудаа цааш нь илүү нарийн олгоод ажиллах юм байна. За мэдээж хэрэг бол альва одоо шинжил өөрчлөлтийг хийгээд бол хүний нөөц боловсон хүчнийхээ бодлого дээр тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг оруулж байгаа. Санхүүгийн удирдлага, тайлагнал, аудит, дотоод хяналт гэдэг энэ асуудал дээр бол тодорхой хэмжээний акцуудыг гаргаж байна. Бүх салбарууд дээр бид нар бол нөгөө юм кассийн машинуудыг, кассийн системийг нэвтрүүлснээр бол бэлэн мөнгөний удирдлага дээр тодорхой хэмжээний акцыг гаргаад ахис дэвшил бол одоо ингээд нүдэн дээр бол илт байгаа. Гэхдээ цаашид хийх ажлууд дээр бол бид нар одоо оны сүүл рүү бол энэ санхүүгийн үйлчилгээг Монгол шуудангийн салбараар дамжуулж эхлүүлэх, туршилтын ажлыг эхлүүлэх тийм ажлын хэсгийг бид нар байгуулад ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол удахгүй та бүгдэд бас нөгөө шуудангийн салбаруудаар банкны санхүүгийн үйлчилгээг хүргэх тэр ажлын явцын талаар, ахиц дэвшлийн талаар мэдээллийг бол бас хүргээд ажиллах болно. За тэгээд мэдээж хэрэг хөрөнгө оруулсан компанийн хувьд бол бидэнд бол хамгийн сонирхолтой юм бол энэ хувьцааны үн байдаг. Нөгөө жилийн туршид бол 320, 330, за дээшлээд 340, 50 үрж исэн хувьцааны маань үн сүүлчийн уйлралд бол дээшлээд бүр 840 хүртлэе бол өссөн. Тэгээд бид нар тодорхой одоо хэмжээнд ажилласны үр дүнд энэ хувьцааны маань үн бол ингээд тогтворчаад нэг 550 руу очиод өнөөдөр нэг 610-аас 650-ийн хооронд хэлбэлцэлтэй байж байгаа. Энэ үн цэний өсөлт бол бидэнд нөгөө хөрөнгө оруулсан байгаа та бүгдийн хувьд бол бас их сонирхолтой хөдөлгөөнүүд болж байгаа. За шуудан маань бол ашигын хувьд бол энэ ондоо түрүү жилийн хэмжээнд аваачаад гарах тийм төлөвтэй байж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр 1 тэрбум орчим төгрөгийн одоо ашигтай гарна. За тэгээ түрүү жил та нар санаж байгаа бол 30% ногдол ашиг өгж ирсэн. Тэгээд тэр жишгээ бол бас дагах болов 30-аас 50% ногдол ашиг дээр бол би гишүүний хувьд бол нэг тодорхой саналуудаа бол дэвшүүлнэ. Тэгээд энийг бол бид нар нөгөө 2 сарын эхэнд төлөө эхний 2 хагас төлөө мэдээлэх ёстой гэдэг. Тэрэн дээр бол удахгүй шийдвэр гарах байх. Саяны хэлдэг бол миний хувь хүний байр суурь. Нөгөө талдаа болохоор манай энэ даатгал бол түрүү хэлсэн тийм ээ. Тэрбум 50 сая төгрөгийн ашигтай гарсан. Бид нар бол түрүү жил ашигынхаа тал хувийг нь ногдол ашигаар хуваарлаж байсан. Энэ удаад бол бид нар тэр жишгээ дагах уу яах уу гэдэгт дээр бол бас бодлого гаргана. Ард даатгалын хувьд бол түрүүн цогоо захирал танилцуулсан нэг шийдвэр бол манай даатгалын төлөөлөл удирдах зөвлөлөөс гарсан байгаа. Бид нар хувьцаагаа олон түмэнд санал болгож ажиллах гэж байгаа. Тэгээд даатгал маань бол тогтмол ашигтай ажиллаж байгаа түрүүн та нар харсан нэлээд өндөр өсөлттэй гарч байгаа ашигынхаа ногдол ашигаа бол тогтмол хуваарлдаг юм компани байгаа. Тэгээд одоо бид нар мэргэжлийн зарим хүмүүс ирсэн байна. Тэгээд мэргэжлийнхээ салбарын тоглогчдод нийлж байгаад хувьцааг нь хөрөнгийн биржээр гаргаснаар одоо олон түмэнд шууд одоо хувьцаагаа санал болгосон анхны даатгалын компани болох юм ажлыг бол за бүгдээрээ сайн байцгаана уу. Намайг Ган Зориг гэдэг. Би Арт Кредит банк санхүүгийн байгууллагын гүйцэтгэх захирлаар ажилладаг байгаа. Тэгээд манай компанийн хувьд бол 17 бас нэлээд амжилттай өсөлтөө сайхан ашигтай ажилласан жил болж өнгөрсөн байгаа. Бид бас нэлээд олон шинэ одоо ажлуудын эхлэлийг бол тавьсан байгаа 17 онд. 18 оноос бол ажлуудаа ерөнхийдөө хэрэгжүүлж эхэлнэ. За тэгээд компанийнхаа товчхон үйл ажиллагааны болон санхүүгийн тайлан танилцуулъя. За энд манай онцлог одоо 17 онд хийгдсэн гол ажлууд байгаа. За нэгдүгээрт бид нар бол зээлийн хүүгээ бизнесийн зээлийн хүүгээ бол 2-оос 2.3 болгож одоо хамгийн бага хүүтэй банк санхүүгийн байгууллага болёо гэдэг ийм ажлыг бол хийсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө энэ маань болохоор бас одоо харилцагчид, бизнес эрхлэгчдийг дэмжих зорилготой ийм ажил болсон хүмүүс нэлээд хүрсэн байгаа. За манай компани нийт 16 оны ашигынхаа 50%-ийг буюу 200 сая төгрөгийг ногдол ашигаар хуваарлсан. Манай компани бол ер нь миний хувьд 13 оноос хойш одоо энэ компанид ажиллаж ирсэн. Сүүлийн 4 жилийн хугацаанд 3 удаа ногдол ашиг хуваарлсан байгаа. Энэ жил мөн бас бид нар түрүүний Ган Зориг захирлын хэлдгээр ашигынхаа
50% хувийг бол ногдол ашгаар хуваарлана. За санхүүгийн зохицуулах хорооноос бол бид богино хугацаат санхүүгийн хэрэгсэлд хөрөнгө оруулах тусгай зөвшөөрлийг бол авсан. Ингэснээр бид нэр одоо засгийн газрын бонд байт юм уу, компани бонд байт юм уу, хөрөнгөний бирж дээр листед А самбарт байгаа компани хувьцаанд 1 жил хүртэл хугацаагаар хөрөнгө оруулалт хийх боломжтой болсон байна. За нийгмийн хариуцлагын хүрээнд бид нэр нэлээд бас ажлуудыг бол хийж ажилладаг байгаа. Нэг ажлыг дурдахад бол манай банк санхүүгийн байгууллагуудын холбооноос зохион байгуулдаг 1000 цүнх чаленж гэдэг жил үр зохион байгуулж эхэлсэн байгаа. Энэ ажилд бид нар жил үр дэмжиж оролцдог. Тэгээд 29 дугаар сургуулийн за сурагчдад бол хичээлийн бүрэн хэрэгслийг бол гардуулсан байгаа. За 2017 онд бид нар нэг шинэ бүтээгдэхүүн нэвтрүүлсэн. Энэ бол ард кредит картын бүтээгдэхүүнийг бид нар анх удаа банк усууд дундаасаа хийж үзье гэж зориглоод хийсэн. Энэ бүтээгдэхүүн маань бол бас нэлээд амжилттай явсан гэж миний хувьд бол дүгнж байгаа. Бид нэр 598 харилцагчтай болсон. Онлайнаар фэйсбүүкээр манай захин хуудасаар хүн карт авах хүсэлтэд өгөх мөн боломжтой болсон байгаа. За бид 1.6 тэрбум төгрөгийн хаалттай хүрээнд бондыг бол амжилттай гаргаж 1.6 тэрбум төгрөгийг босгож эргэлтийн хөрөнгөтэй бол оруулсан байгаа. За Grab City гэдэг энэ 10 хэдэн жил банк санхүүгийн зохицол дээр IT-гаар мэргэшээд ажилласан энэ нэлээд томоохон Монголдо одоо номер 1 гэж хэлж болох энэ компанитай бол стратегийн түвшинд хамтран ажиллах эхлэлийг тавьсан. Ингэснээр манай ард кредитээс эхлээд манай ард санхүүгийн нэгдлийн хувьд ерөнхийдөө систем болон одоо програм хангамжийн хувьд бүрэн одоо орчин үеижж шинэ технологиг бол энэ жилээс нэвтрүүлэх эхлэлийг бол тавьсан байгаа. За санхүүгийн үзүүлэлтүүдийг товчхон дурдахад бол манай нийт хөрөнгө 2016 онд 5.7 тэрбум төгрөг байсан бол 2017 онд 10.2 тэрбум төгрөг болж 80% өссөн байгаа. За санхүүжилт татан төвлөрсөн хөрөнгө бол 2.2 тэрбум байсан бол 4.9 болж 120% өссөн байгаа. Зээлийн багц 4.8 орчим байсан бол 7.8 болж 60% өссөн байгаа. За нийт хугацаа хэтэрэлт бол манайх тав харж байгаа байнга буурч ирсэн. Ер нь салбартаа бол манай хугацаа хэтэрэлттэй багц хамгийн багтаа орж байгаа. Яг салбарынхаа үзүүлэлтүүдтэй харьцуулахад за манай 17 оны үзүүлэлт бол нийт 1 хоногоос дээш хугацаа хэтэрсэн зээлийн багц 5.5% та гарсан байгаа. За зээлийн дундаж хүүгээ би хэлсэн манайх үргэлж бууруулсаар ирсэн. Багцын дундаж хүү 236% болсон. Энэ бол бас салбартаа хамгийн бага хүүгээр зээл олгодог банк ус гэдгийг бол ер нь нотолж өгж байгаа. За цэвэр ашигын хувьд бол манай ашиг 16 онд 402 сая байсан бол 2017 онд 658 сая төгрөг болж нэлээд сайн үзүүлэлттэй гарсан. За өөрийн хөрөнгөний өгөөжийн хувьд бол мөн энэ бол өсөөд 25% одоо ROE гэж ярьдаг өөрийн хөрөнгөний өгөөжтэй ажилласан жил болсон байгаа. За ерөнхийдөө нэг иймэрхүү жил болсон. Тэгээд хөрөнгө оруулагч үндэстэн нэг сайн байцгаана уу? Намайг Тамир гэдэг. Би хөрөнгө оруулагч үндэстэн одоо хөрөнгөний бирж дээр Жинс тус нэрээрээ хувьцаанд арилжаалагж байгаа компаниг удирдах ажилладаг байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ жил 2 насыг хүрсэн ийм 2 жилийг ардаа орхисон байгаа. Тэгээд 2 жилийн хугацаанд болохоор бид нар 900 гаруй хувьцаа эзэмших нартай нийт татан төвлөрүүлсэн хөрөнгө маань 1.8 тэрбум төгрөг болсон. Үүгээрээ бид нар хөрөнгө оруулалт хийгээд хэрэгжсэн болон хэрэгжээгүй олз маань нийт 0.9 тэрбум төгрөг болоод манай дотоод үнэлгээ маань 2.6 тэрбум төгрөг болсон байгаа. Ингэснээр манай нэгж хувьцааны дотоод үнэлгээ урьдчилсан байдлаар 1611 төгрөг болж ингэж өссөн байгаа. Тэгэхээр бидний мэдээж энэ жил хийсэн гол ажил бол хөрөнгө оруулагч үндэстэн хувьцаат компанийг Монголын хөрөнгөний бирж дээр
Монголын санхүүгийн салбарт анх удаага урвуу нэгдэл буюу одоо reverse takeover гэдэг хэлбэрээр Ginstops гэдэг компанитай нэгтгэж хөрөнгийн биржээр гаргасан байгаа. Манай нэгж хувьцааны анхны зарж исэн 2 жилийн өмнө зарж исэн хаалттай өрөөнд зарж исэн үн маань 1000 төгрөг байсан бол хөрөнгийн бирж дээрх өнгөрсөн жилийн эцсийн байдлаарх одоо хаалтын анш нь 1858 төгрөг болж өссөн байгаа. Ингэснээр манай хувьцаа эзэмшнэр 2 жилд одоо өнгөрсөн жилийн эцсийн байдлаар бол 85 гаруй хувийн одоо өгөөжийг хүртсэн ийм гайхалтай бас үзүүлэлтийг бол харсан байгаа. Тэгэхээр эндээс та бүхэн бас харж болно. Ерөнхийдөө бол бас зарим хүмүүс асуугаад сонирхож байгаа. Манай нээлтийн анш бол 500 төгрөгөөс эхэлсэн. Энэ нь бол Монголын хөрөнгийн биржийн дүрм журмын дагуу манай нэгдсэн Ginstops компани хаалтын анш болох 500 төгрөгөөс эхэлсэн байгаа. Тэгэхээр би түрүүн хэлсэн манай хаалтын өрөөнд анх зарж исэн үн маань бол 1000 төгрөг байсан. Тэгэхээр 1000 төгрөгөөс 1858 төгрөг болоод өссөн юм үзүүлэлттэй явж байгаамаа. Тэгэхээр бидний энэ жилийн гол төлөвлөгөө бол 4-р сард бид нэр 2 компанийнхаа хувьцаа эзэмшигчдийн хурлыг хийх болно. Энэ хурал дээр гол бидний хилцэх төлөөлөл удирдах зөвлөлийн зүгээс хилцэхээр одоо санал оруулж байгаа асуудал маань ард санхүүгийн нэгдэлтэй мөн урвуу нэгдлэр нэгдэж Монголын хөрөнгийн бирж дээр ард нэртэй одоо анхны дэвшилтэт технологи дээр суурилсан банк санхүүгийн цогц үйлчилгээ үзүүлэгч ийм компани хувьцаа чөлөөтэй арилжаалагдаж эхлэх ийм боломжийг хангахаар бид нэр ханцуу шамдлан ажиллаад ингээд эхэлсэн байгаа. За манай хөрөнгө оруулагч үндэстний хувьд бол юм байна. Дараагийн танилцуулгыг гав. За манай ард санхүүгийн нэгдэл нь болохоор 2017 онд одоо манай бүтэц бүрэлдэхүүнд байдаг энэ томоохон компаниуд ямархуу ажил үйлчлэгээ үзүүлээд ямар үр дүн гаргав, ямар амжилт гаргав гэдгийг сая та бүгд сонслоо. Тэгэхээр хүмүүс надаас асуудаг л да. Яг ард санхүүгийн нэгдэл чинь яг юу юм бэ гэдэг. Ингээд заримдаа намайг ард даатгалын захирал гэдэг. Ихэнх нөгөө 20-30 жил ажилласан компани учраас тэрнгээр андуураад байт юм шиг. Ард даатгал бол манай 80%-ийг нь, үгүй 95%-ийг нь эзэмшдэг нэг компани. Ард кредит бол бид нар 80%-ийг нь эзэмшдэг нэг компани. Тэгэнгүүт наад хөрөнгө оруулагч үндэст нь чи юу юм бэ гэдэг. Тэгэхээр бид нар энэ саяны танилцуулга хийсэн компаниудын хувьцааг нь ард санхүүгийн нэгдэл эзэмшдэг. Хөрөнгө оруулагч үндэстэн бол манай компани хувьцааг эзэмшдэг компани шүү. Хөрөнгө оруулагч үндэстэн өнөөдөр хөрөнгийн бирж дээр хувьцаагаа арилжаалж байгаа. Сая манай Тамира буюу энэ сахалтай залуу одоо танилцуулсан компани маань бол манай компанийн хувьцаа эзэмшигч. 6.2% нь эзэмшдэг. Тэгээд бид нар 4 сард нөгөө хувьцаа эзэмшигчтэй тайлангаа тавиад тэгээд нэгдъя гэдэг саналыг тавилаа гэж байна шүү дээ. Тэгэхээр хөрөнгө оруулагч үндэстэн буюу одоо Ginstops ард санхүүгийн нэгдэл 2 нэгдээд манай ард санхүүгийн нэгдлийн одоо 2000 гаруй хувьцаа эзэмшигчид эднийтэй нийлээд манай хувьцаа хөрөнгийн бирж дээр арилжаалагдана гэдэг ингээд ойлгочих хэрэгтэй. Тэгээд хэдий ч зүгээр ингээ холдинг компани боловч бид нар бол бас та бүгдэд танилцуулах нэлээдгүй их сонирхолтой тоонууд байгаа. Тухайлбал манай нийт хөрөнгө 39 тэрбум төгрөгөөс 49 тэрбум төгрөг болсон. Манай стратегийн энэ компаниудын нөгөө хөрөнгө оруулалтуудыг нийлүүлээд харуулвал 25.6 тэрбум төгрөгөөс 38.8 тэрбум төгрөг болсон. Эдийн засаг ямар байлаа, улс төр ямар байлаа, одоо бусад энэ нөхцөл байдлыг ингээ харуул энэ өсөлтүүдийг би танилцуулахад бол их таатай байгаа. Маш их гоё өндөр өсөлтийг бол бид нар гаргаж чадсан. Ялангуяа манай нөгөө хувьцаа эзэмшигчдийн дундаа эзэмшдэг нөгөө хөрөнгийн хэмжээ нь 37-оос 43 тэрбум төгрөг хүрсэн. Гэхдээ та нар сануул бид нар шинээр хувьцаа гаргаагүй. Энэ бол дотоодосоо бид нар бий болгож өгч чадсан та бүгдэд нөгөө амлсан зүйлээ хийж гин гэсэн үг.
үн цэний чи өсгөж өгч гэнэ гэсэн үг. Манай хувьцааны үн нэмэгдэж гэнэ гэсэн үг. Ягаад вэ гэхээр бид нар шинэ хувьцаа гаргаж энийг санхүүжүүлээгүй. За тэгэхээр энийгээ дагаад манай нэг ч хувьцааны үнэлгээ 2454 гээд 16 оны сүүлд гарч ирсэн бол өнөөдөр 2900 болсон. Тэгэхээр сая 12 сард 2500-аар манай хувьцааг авсан хүмүүс 12 сар ч юу? Нэг сар хүрэхгүй хугацаанд нөгөө үнэлгээ нь ингээ нэмэгдчихэж байгаа байхгүй. Энэ бол нөгөө хөрөнгийн зах зээлийн гайхамшиг. Нөгөө хийж байгаа компанидаа итгэж байвал тэр удирдлагын ажилд итгэж байвал цаад хүмүүсийг нь ажил нь ил тод ингээ явж байвал нөгөө хөрөнгө оруулсан байгаа компаниуд нь сайн ажиллаж байвал энэ үнц нь ингэж нэмэгддэг. Нэг сарын дотор ингээд 15-6% өсөлтийг бид нар харуулчихж байна гэсэн үг. Гэхдээ энийг бол нөгөө чөлөөтэйгээр хөрөнгийн зах зээл дээр арилжаалахлаар өшөө ямар үнэтэй болох уу гэдгийг бол би тааж хэлшгүй. Сая та нар энэ хэд хэдэн жижигхэн IPO хийгдээ жинс товсын хувьцаа гараад ямар байдлаар зах зээл явж ирснийг эргцүүлээд дүгнээд харуул энэ дээр бол бас нэг өөр дүгнэлтийг хийж болох байх. За манай богино хугацаатай хөрөнгө оруулалтууд байдаг. Цэвэр авлага гэдэг нэг юм байдаг. Энэ нь бол нөгөө бизнес явуулах явцад бий болцсон байгаа зүйлүүд. Тухайлбал одоо бид нар үл хөдлөх хөрөнгүүд бид нар одоо зарим 8 арилжаан дээр оруулж яад аваад тэрнийгээ буцаага зарах байдлаар ингэ явдаг. Тэгээд түрүү жил зүгээр нэг сонирхолтой статистик энд байж байгаа. Бид нар нийтдээ 3.3 сая ширхэг хувьцааг арилжсан байна. Одоо хүмүүс өгөлцөж авалцсан гэсэн үг. Дундчлаад харуул бид нар үүштэй өдөртөө эн чинь 34 сая төгрөгийн арилжаа хийсэн байна. 4 жилийн. Энэ зөвхөн нэг хаалттай компани энэ өрөөнд энэ манай энэ офис дотор хийсэн арилжаа гэдээ үзвэл хөрөнгийн бирж дээр гарахлаар энэ ямар үр дүн гарах уу гэдэг нь бас сонирхолтой тоо статистик гарч ирж байгаа. Ганцхан компани өөрөө хувьцааныхаа арилжааг явуулахад бол бид нар түрүү жилийн хувьд 8.2 тэрбум төгрөгийн арилжаа хийсэн бэл. Манай хувьцаанд гарсан арилжаа. Тэгэхээр бол энэ бол нөгөө хөрөнгийн бирж дээр нэгэнт гарцсан байх үед бол бас нэг урттайд нэг дохио сэжүүр болоод байгаа юм шүү гэдэг та нар анхаарна үст тийм ээ. Тэгээд манай хувьцааны үн 2900 болсон учраас бид нар бол одоо компани өөрөө худалдаад авцсан буцаага зарах гэж байгаа хувьцаан дээр бол тодорхой өөрчлөлтийг хийн. Энэ дээр 2900-гээ тавьсан байгаа боловч бид нар авцсан байгаа хувьцаануудаа 2700-аар зарах тийм шийдвэрийг саяхан гаргасан байгаа. Тэгэхээр энэ 2900 гэдэг нь бол арай биш шүү гэдгийг хэлчихэ. Тэгэд манайд бол нийтдээ одоо 17.2 сая ширхэг хувьцаа гаргацсан байдаг бол өнөөдөр эргэлтэнд 15 сая нь бол эргэлдээд 2 саяыг нь бол компани өөрөө худалдаад авцсан байгаа гэсэн үг. Компани өөрийн одоо бүтцээр худалдаад авцсан байгаа шүү. За Монгол шууданд бид нар 41% манай нийт хөрөнгө оруулалтын багцад 41%-ийг нь Монгол шууд эзэлж байна. 23%-ийг нь ард даатгал эзэлж байна. Мөн ард кредит бол 12%-ийг эзэлж байна. Техник технологийн дээд сургууль бид нар 50% эзэмшиж байгаа зараад гараад оны сүүлээр бид нар буцааж худалдаж авах шийдвэрийг гаргаад 1200-ны 41% дээр нь бас хөрөнгө оруулалт хийж орсон байгаа. За түрүү манай золбоо танилцуулсан бид нар ийм крипто үндэстэн гэдэг биткойн бусад одоо крипто валютууд алткойнууд дээр бол нэлээд их одоо боловсролын ажлыг бол хийлээ. Тодорхой хэмжээнд бол нөгөө гадны дотны компаниудтай хамтраад ингээд амжилтуудыг гаргалаа. Монголчуудаа бол нөгөө нэг Ponzi одоо пирамид схемуудад мөнгө алдахгүй байх тийм нөхцөлийг бүрдүүлж хамгаалж ажилласан гэж хэлж болно. Тийм утгаараа бол яг жинхэнэ утгаар нь нөгөө зүгээр л биткойн авах тэр боломжийг нээж өгсөн 4 жилийн 10 дугаар сараас эхлээд энэ дээр бол өнөөдөр үн нэг 11 12 мянгатаа явж байгаа. Гэхдээ бид нар бол анханасаа сануулж ирсэн. Энэ бол урт хугацааны хөрөнгө оруулалт шүү гэдэг. Тэгэд крипто үндэстэн гэдэг энэ санг байгуулсан. Бид нар шинээр 950 сая төгрөгийг бол энэ сан руугаа хийсэн. Энэ сангаас саяхан төлөөллийн удирдах зөвлөл нь хуралдаад нийт цуглуулсан байгаа хөрөнгөнийхөө 30% нь бол бид нар олборлолт 70% нь бол крипто валютын багцанд сагсанд бол хийсэн байгаа. Одоогийн байдлаар бид нар 12 алткойн сонгогдсон байж байгаа. Энэ бол 3 жилийн настай сан
Өгөөж нь бол гайхамшигтай. Гэхдээ би яг энэ дээр бол та бүгдэд нөгөө крипто үндэсний асуудлыг яриаггүй учраас бол айхтар тоомоо хэлэхгүй. Гэхдээ ногд лашгаа бол бид нар улирлаар өгж явна. Зөвхөн нэг зүйлийг л хэлэхэд бид нар эхний 15 сарын дотор бол анхны оруулсан байгаа. Бид нар нэг 5 сая төгрөгөөр нэг билетийг зарсан шүү дээ тань. Тэр мөнгөө хүмүүс буцаагаад авчна. Үлдэх нь бол бонус. Тэр нь хэд нугарахыг бол бид нар одоо дараа нь та бүгдэд хэлв. Нийтдээ 153 хөрөнгө оруулагч орсон байна. За тэгээд нөгөө боловсролын ажил дээр юу юм бэ гэхээр бид нар ийм 2 ном хөрөнгийн зах зээлийн талаар бол энэ амжилттай хөрөнгө оруулалт, миний анхны амжилттай хөрөнгө оруулалт гэдэг ийм номыг бол манай залуучууд бичээд гаргасан, сургалтууд маш ихээр явуулсан. Цахим алт гэдэг энэ номыг хэвлэж гаргасан. Бид нар энийг бол бичсэн. Дараагийн ажлаа бид нар бол явуулж байгаа. Крипто үндэстэн гэдэг тийм чуулга уулзалтыг зохион байгуулсан. Хөрөнгө оруулагч гэдэг чуулга уулзалтыг 2017 он зохион байгуулсан. Тэгээд нэг компани ингээд хамт олноороо залуучууд энэ хэсэг залуучууд нийлээд зохион байгуулсан арга хэмжээнүүд гэхэд бол би зүгээр бахархалтайгаар хэлэхэд бид нар хамгийн том хөрөнгийн зах зээлийг тойрсон арга хэмжээг хийж чадсан. Юугаараа том байсан бэ гэхээр олон түмний оролцоогоор хамгийн том 2 арга хэмжээ болсон. Нэг нь крипто дээр, нөгөөх нь хөрөнгийн зах зээл дээр, хөрөнгө оруулалтын сэдвэр. Тэгээ бид нар бол энэ 5 сард, 6 сард төлөвлөж байгаад энэ 2 амжилттай чуулганаа одоо дараагийн цовруулуудад нь явуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр 5-6 сараас бид нар хөрөнгө оруулагч үндэстэн болон крипто үндэстнийг нэгтгсэн 2 өдрийн тийм том чуулганыг зохион байгуулнаа гэдгийг бас та бүгд хэмдэглээд аваарай. Энэ дээр би нэг зүйлийг манай энэ камераар гарах дургуй нэг нөхөр байгаа зарлалчаараа гэдсэн. Блокчейн академи гэх чиг бол бид нар энэ 7 хоногоос зарлж эхэлсэн байгаа. Блокчейн, Монголын блокчейн академи нь бол үндсэндээ Монгол улсыг энэ крипто болон энэ блокчейн технологийн төвшөнд дэлхийн төвшөнд гаргаж залуучуулаа өрсөлдүүлэх тийм зорилго төвшүүлж байгаа бид нар. Энд бол маш их ирээдүй байгаа гэдэгт бол бид нар итгэлтэй байгаа. Энийг цааш нь хөгжүүлэхийн тулд биднэрт боловсон хүчин, мэдлэг чадвартай залуучууд хэрэгтэй байгаа. Энэ дээр бол энэ академи одоо бүтэн цагаар ажиллаад оюутан залуусыг одоо ялангуяа МУШ, ШүТИС одоо бусад ямар мундаг сургуулиуд байдгийг тэнд сурж байгаа оюутнууд хагас бүтэн санаар очиод энэ шин мэдлэг, шин мэдээллийг хамгийн шилдэг хүмүүсээс нь олж авч тэгээ Монгол улсынхаа энэ нөгөө хөгжлийн нэг энэ чиглэлийг нь тодорхой хэмжээнд бид нар бас өөрчлөөд явах юм боломж гарч ирж байна. За түрүүн манай ганц зөрөг хэлсэн Grape City-тэй бид нар юм стратегийн түншлэлийн гэрээг байгуулсан. Grape City гэдэг бол өнөөдөр Монголдо яг тэргүүлэх банкны санхүүгийн салбарын IT шийдлүүдийг одоо боловсруулж борлуулдаг тийм компани байгаа. IT-ийн компани. Тэгээ Сүхторж байгаа энэ ч одоо насаараа яг энэ чиглэлээр ажилласан. Монголын хамгийн том банкудад энэ системээ бол борлуулчихсан. Одоо хүн болгон Most Money гэдэг ингээд юмыг бол ингээд утсан дээрээ суулгаад тэр QR Pay бусад юмар нь бол бид нар төлбөр тооцоо гуйлга шилжүүлэг одоо бусад юмаа хийж байна. Тэгвэл өнөөдөр энэ ямар ач холбогдолтой үйл явдал болж байгаа гэхээр бид нар нэг зүйлийг амлацсан байсан шүү дээ. Бид нар ард түмний эзэмшилтэй банк болно гэдэг. Тэр зорилгодоо бид нар үндсэндээ хүрж байна. Юу гэхээр бид нар банкны үйлчилж байгаа үйлчилгээг бүхлээр нь үзүүлэх боломжтой болсон байгаа. Өнөөдөр энэ технологийн шийдлийг нэвтрүүлснээр бол та бүгд манай одоо төлбөрийн картаар одоо очиж төлбөрөө хийхээс гадна бусад одоо технологийн сувгуудыг ашиглаж байгаад банкны үйлчилгээг биднээс ингээ авах боломжтой болж байгаа. Most Money манад одоо нэвтэрнэ гэсэн үг. Бид нар нэг талаасаа бол хувьцаа эзэмшсэн байгаа хүмүүсөө идэвхжүүлэх зорилгоор, урамшуулах зорилгоор нөгөө талдаа бол энэ крипто, блокчейний ойлголтыг ингээ нэг зөвшрүүлж тэр нэг айхтар схемууд явуулсан шүү дээ. Пирамид схемуудаар дамжуулаад хүмүүс ингээ мөнгө ингээд цуглуулад бид нар тийм аюул нүүрлсэн байсан. Нөгөө хадгалан зээлийн хоршоодод алдчихсан шиг нөгөө янз бүрийн буруу одоо гарын нөхдүүдэд мөнгө өгөөд ингээд алдчихаа дараа нь ингээд жагсаал цуглаан болоод сүйдмэд болдог. Тэрийг зогсооё гэд энэ криптогийн талаар ойлголтыг бол бид нар нийгэмдээ өгсөн. Тэрнийг бүр л авшруулахын тулд бол бид нар нийт хувьцаа эзэмшигчтэй 1 биткойн хувааж өгнө гэсэн. Нийтдээ 568 хувьцаа эзэмшигч шалгуур хангасан байгаа шүү. Тэр хүмүүс бид нар дээр хурж ирээд тэр хитвчээ нээж агаад биткойн авах хэрэгтэй байгаа.
Тэр ажлыг бол энэ ч намайг хэлчихээрэй гэсэн. Дээрэс нь бол суглаанд нэлээх олон хүмүүс хамрагдсан. Гэхдээ ингээл хувьцаа гэл ингээл яриад байдаг. Яагаад ер нь хувьцаа авж байгаа хүндээ суглаа өгчих болдгоо ингэж би бодсон. Тэгэд мэдээж хэрэг бол эргэлзээ байсан. Суглаа авах гэж хувьцаа аавна гэж юу байд юм бэ? Гэхдээ тийм юм бол байгаагүй шүү. Суглаанд оролцох гэж хувьцаа авсан хүн бол гараагүй гэж найдаж байгаа. Тэгээд тэгсэн бол айгүй тэнэг байна. Зүгээр хувьцаа авсан хүнд нь би зүгээр бас азаа үзчихээ гэдэг байдлаар нөгөө урамшуулах байдлаар тэр суглааг явуулсан шүү. Тэгэхээр тэр нэг мессеж бас буруу яваад ах шиг байсан. Бид нар дотроо бас их хэрэгэлзээдсэн. Тэгээд хоцсон хүмүүс нь бол айгүй баяртай байлаа. Нөгөө биткойн, Ethereum, тэгээд биткойн cash өөр чи юу ч бид нар өглөө. Тэгэхээр энийгээ бид нар шүү дээ үргэлжлүүлэхээр шийдсэн байгаа шүү. Тэгэхээр цагаан сараас өмнө тодорхой хэмжээнд манай нөгөө 2700-аар хувьцаагаа нэмж авсан хүмүүст бид нар тэр суглааны хуудасаа тарааж өгнө. Тэгээ энийг бол манайхан бас ингээл зарим доош арчиж байгаа бас энэ бас буруучж магадгүй эргэлзээ бол байгаа. Гэхдээ яг хавтаа эн чинь бас нөгөө Азийн тэнгэр ингээ ивэн гэдэг ингээ ярьдаг. Бид нар чинь хиймөртэй байна гэж ярьдаг. Тэгэхээр тэр хувьцаа авж байгаа хүнд бид нар тодорхой хэмжээнд энэ суглаагаа бол өгчөө. Нийтдээ 14 хацтан гарсан. Нийтдээ бид нар 56 сая төгрөг тэр суглаанд тараасан. Янз бүрийн нөгөө арга хэмжээнүүд оролцсон. Манай энэ үлзий захирлын ч ярьсан байна. Сая тэр ногоон сум гэдэг нэг нэвтрүүлэг ингээ явлаа. Тэгээ тэрэн дээр бол бас тодорхой хэмжээнд бид нар нөгөө цагаа тодорхой хэмжээний хөөсөр гаргаад ингээ ажилласан. Үр өгөөж их гарсан байх болов гэж байна. Тэрийг зохион байгуулсан нөгөө үндэсний телевизэнд оролцсон байгаа манай энэ мэрэгжлийн хүмүүстэй тэр нэг нөгөө тэмцээнд бас цагаа гаргаад оролцсон 5 оролцогчтой бүгдээрэнд нь талархал илэрхийлэх ёстой байгаа. Яагаад вэ гэхээр энэ ажлын одоо үр дүн нь бол бас энэ 2018 онд гарах ёстой. Тэгээ бид нар бол нөгөө хүчтэй хамтдаа гэдэг ураа байдаг. Энийг бол хаанч ашиг. Манай энэ залуучууд бол бүгд ингээд сайхан хүчтэй залуучууд нийлээд хамтдаа явж байгаа учраас бол бид нар улам их хүчтэй, эрчтэй ингээд үр дүн гаргаад ажиллах боломжтой байдаг. Тэгээд яг саяныхаа энэ ураатай холбоотойгоор би нэг зүйлийг бас тодруулаад хэлчихэ. Арт гэдэг нэрийг зорилгынхаа тухай ярих гэж байгаа шүү. Арт гэдэг нэрийг авсан одоо гол зорилго бол бид нар арт иргэдтэй бүгдээрэнд нээлттэй болов одоо 3 сая хувьцаа эзэмшигчтэй ийм компани, ийм банк санхүүгийн байгууллага болно гэж зорилго төвшүүлсэн байна. Тэгээ эндээ бол бид нар хүрх одоо аялал маань бол нэлээд урт байла. Тэгээ итгэл үлээлгсэн та бүгд одоо үр дүнгээ шангаа хүртэх тийм жил болно гэж итгэлтэй байгаа. Бид нар бол хөрөнгө оруулагч үндэстэн гэд энийгээ бол бэлэгдсэн байж байгаа. Үндэстнэрээ хөрөнгө оруулагч болёо гэд. Хүчтэй хамтдаа гэд тэр stronger together гэдэг юм ураг одоо Hillary Clinton сонгуульд нэр дэвшгээс өмнө бол гаргаж ирээд энэ чинь ингээд бичсэн тавьсан байсан. Тэрийг баталгаажуулж гэрчлэх юм зурагнууд бол байж байгаа. Энийг үдсэн хүмүүс байж байгаа. Тэгээд бид нар үнэхээр хүчтэй хамтдаа тэгээд хөрөнгө оруулагч үндэстэн болно. Гэхдээ бид нар бол энийг бол бас дэлхийн нийтээс ингээд нэг хөндөй явуулчихгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ монголчуудыг бүгдийг хаягтай болгох What Rewards гэдэг компани ажлыг дээрэс нь бол бидэнтэй ингээд түншлээд Монгол хүн болгон ажиллаа хийнгээ бас үл хөдлөх хөрөнгөө түрээслээд явах юм боломжийг нээж өгөх Airbnb гэдэг нэг үйлчлэг яваад байгаа шүү дээ. Хүн өөрийнхөө байшинг нэг хэд хоногоор ингээд доллараар ирж байгаа гадны зочид гээч жуулчинд ингээд түрээсэлчих юм боломжтой. Тим үйлчлэгийг нэвтрүүлсэн гайхамшигтай компани байгаа. Энэ бол нөгөө шинэ эдийн засгийн төлөөлөгчд. Нэг нь технологи, нөгөөх нь бас технологи. Хоёулаа технологи интернетээр суурлаад нөгөө sharing буюу хуваалцдаг эдийн засаг гэдгийн төлөөллийг бол би ураад энэ бас микрофоныг дамжуулаад нэг 3 минут энэ нөхдөд Монголд одоо яг ямар дараагийн ажлыг хийх гэж байгааг бол танилцуулна. What Rewards-ыг бол бид нар Монгол шуудан дээр нэвтрүүлээд одоо 3 үгний хаягаар утсан дээрээсээ бид нар гэр хороолт байна уу, хөдөөний малчинд цуслан дээр, өвөлжөөн дээр хаягтай болсон байна. Бид нар тэгэхээр хаач явсан гэсэн миний хаяг намайг дагаа явдаг болсон байгаа байхгүй энэ софтверын дага. Тэгвэл дараагийн одоо алхмууд тэгээд энэ төр засгийн үйлчилгээний байгууллагууд энийг хэрхэн яаж нэвтрүүлж ажиллах гэж байгаа талаар манай уянга одоо Монголын суурин төлөөлөгч тэгээд Giles гэдэг энэ залуу гарч ирээд нэг хитгүү үг хэлнэ. Just couple of words, okay? And you can use your Russian.
Hi, everybody. I'm Giles from What Three Words in London. And What Three Words is a really simple way to talk about locations. We've divided the world up into small squares, 3 meters by 3 meters, and we've given every single square a 3-word address. За сайн бацхан уу? Намайг Уянга гэдэг манай надтай хамт зогсож байгаа юм бол манай яг What Three Words буюу 2013 онд Англи улсад байгуулагдсан компанийг хариуцж ажиллаж байгаа маркетингийн захирал нь байна. What Three Words буюу 3 таягчлалтын компани нь бол дэлхийн гадаргууг бид нэр 3-ыг хайрцаг 3 м буюу 9 м квадратт хуваацсан. Тухайн 9 м квадрат болгоно нь 3 таягчлалтай. Өөрөөр хэлбэл дэлхийн хаач байсан та 3 таягтай хаач байсан ер нь хаягтай байгаа энэ технологиг нэвтрүүлж байгаа компани байгаа. And Mongolia holds a really special place for our company because it was here that the first National Postal Service embraced 3-word addresses. And now we're being used by 9 other National Postal Services around the world. Тэгэхээр яг Монгол улсын хувьд одоо жишээ нь 3 таягчлалт яагаад онцгой байгаа юм бэ? Бид нар яагаад Монгол улсад үйл ажиллагаа явуулаад байгаа юм бэ гэхээр Монгол шуудан компани буюу одоо үндэсний хэмжээний шуудан хүргэлтийн компани анх удаа дэлхийн технологиг үйл ажиллагаанд нэвтрүүлж ашигласан байгаа. Энэ болохоор 2016 оноос ерөнхийдөө бол ашиглаж эхэлсэн. Энэ Монгол шуудан компани ашиглаж эхэлснээс хойш бол бид нар дэлхийн нийт 8 улс орны шуудангийн үндэсний хэмжээний шуудангийн газруудтай хамтарч ажиллаж байгаа. Энэ маань ямар одоо давуу талыг Монгол улсад үүсгэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө бол Монгол улс дэлхийн технологиос хоцорхой болчихжээ. Дэлхийн технологиг хамгийн түрүүнд нэвтрүүлж байгаа улс болжээ гэж илэрхийлж байна. Mongolia was the first place that you could order a pizza to a 3-word address, and now you can get a pizza in the Pacific, you can get a pizza in Ethiopia, you can get a pizza in the Caribbean, all ordered to a 3-word address. So where Mongolia has led, the world has started to follow. Тэгэхээр 3 таягжилттайгаар бол Монгол улс бол хамгийн анхны одоо 3 таягаар пицца хүргэж эхэлсэн хамгийн анхны улс болж исэн бол бусад одоо улс орнуудыг түүчээлж явж байгаа энэ улс болж байгаад нэгдүгээрт бол бид нар маш их баяртай байгаа. Одоо жишээ нь зөвхөн пиццагаа Монгол захиалдаг байсан бол бид нар Utopia ч юм уу те өөр бусад улс орнуудад яг энэ байдлаар ашиглагдах бүх хэлбэрийн тодорхойлж өгж байгаа гэсэн үг. So here we're being used by banks and by microfinance to get credit cards. We're being used by the tourist authority. We're being used by people to meet their friends. And I've just returned back from Las Vegas, where we announced that Mercedes will now be using 3-word addresses in all of their cars being produced this year. Тэгэхээр Монгол улсын хувьд болохоор бид нэр хамгийн эхлээд юу гэдэг найзууд хоорондоо уулзахдаа 3 таягаа ашигладаг байсан бол одоо хүмүүс захим хэлбэрээр карта захиалгахдаа 3 таягаа ашиглаж байна. Очихыг хүсэж байгаа газруудаа 3 таягаараа бас олох боломжтой боллоо. Манай Giles-ийн хувьд болохоор сая Las Vegas-т болсон арга хэмжээнд дээр бол What Three Words Mercedes-Benz гэдээ байгаа штэ тий. Германы алдарт автомашины үйлдвэр. Тэгэхээр Mercedes-Benz бол манай технологиг яг өөрсдийнхөө машинд суйрлуулад өөрөлдвөл би энэ газар очимаар байна гэх тухайн газрынхаа 3 таягийг хэлэх юм бол шууд таныг хүргэж өгдөг. Энэ технологи руу шилжсэн байгаа. Мөн манай What Three Words буюу 3 таягчлалтын хувьцаа эзэмшигч болсон мэдээллийг бид нэр дэлхийд даяар цацсан байгаа. So from Mongolia to Mercedes, thank you very much. Тэгэхээр Монгол улс зүгээр одоо 3 таягийг хамгийн анх нэвтрүүлсэн улсаас гадна дэлхийн хэмжээний томоохон брэндүүд Монгол улсаас гараатаагаар бид нартай нэгдэж байгаа хамгийн эхний эхлэлийн цэг нь болж байгаад маш их баяртай байна. Баярлалаа. За тэгээ. Яг эдний нөгөө ажлын талаар Mercedes-Benz ингээд машинуудаа эдний энэ шин технологиг нэвтрүүлчихлээ. Та нар мэдхүүгүй нөө Монгол GPS баргалж нөгөө ингэж нэвтрэхгүй байсараагаад бид нар дараагийнхын шат руу орчиж байгаа байхгүй нөө өсрөнгөө хөгжил. Одоо үгээ хийлээл нөгөө машин чинь нөгөө GPS-н дээр шууд нөгөө хаягийг гаргадаг болчихж байгаа. Тэгэнгүүт яг хоо сая Giles бас үннийг хэлж байгаа л да. Бид нар эхэлж энэ технологиг Монголд нэвтрүүлсэн. Тэгээ энийг Монгол дэлхийн даяар монголоор жишж ярьж байгаад бусад том компаниуд авч хэрглэж эхэлж байгаа.
Арабууд хэрглэж байна, Mercedes-Benz хэрглэж байна, том шуудангийн компаниуд хэрглэж байна. Гэтэ бид нар анхдагч байж үзсэн 2 жилийн өмнөөс. Тэгээд өчигдрийн нийтлэлээр нэг гоё юм байсан. 3 удаа Монголын тухай дурдсан байгаа. Гэхдээ нэг зүйл нь What Three Words гэж компанийг танилцуулахдаа төв нь Лондонд, Улаанбаатарт, тэгээ Йоханнесбургт гэж зарласан. Тэр бичсэн байгаа. Анх удаага би амьдралдаа энэ компанийн төв нь Лондонд, Улаанбаатарт, Йоханнесбургт гэдэг тийм Нью-Йорк Таймс гэдэг тэр сонин дээр ингэж бичсэнд нь бол их бахархсан. Ягаад гэвэл энэ дээр бидний нөгөө оролцоо байсан. Бид нар энэ юг технологиг нэвтрүүлэхэд бас дэлхийд нэвтрүүлэхэд нь ингээд монголчууд хөдлөөд ингээд амжилтанд хүрлээ гэдэг тийм бахархал байсан. Нөгөө талдаа бол манай уянгаа энэ ч нөгөө алдартай салбарыг нь удирдах байгаа юм байна. Тэгээ Камерон гарч ирж байгаа хооронд чи бас өөрийнхөө бодлыг. За юуны өмнө түрүү манай Giles хэлсэн ерөнхийдөө бол Монгол улсад шинэлэг технологиг нэвтрүүлж ажиллахад бол гол хүчин зүйл болж байгаа. Өөрөөр яг одоо хүмүүсийг чиглүүлэхэд үүрэгтэй оролцож байгаа нь бол гавь захирлаагаа ард санхүүгийн нэгдэл албан ёсоор бид нар төлөөлөгчийн газраа нээхээс өмнө бол ерөнхийдөө бол манай үндсэн одоо дистрибьютораар ажиллаж байгаа. Одоо ч гэсэн ажиллаж байгаа. Монгол улсад бид нар бол 2017 оны 5 сараас эхлээд үйл ажиллагаа явуулсан. Одоо ингээ харахаар бид нар 1 сар хүртэл гэхээр ерөнхийдөө нэг 6-7 сарын хугацаанд үйл ажиллагаа явуулсан гэхэд банкны салбарт бол картын үргэлт хийдэг боллоо. Цахим худалдааны газрууд 3 таягаа ашиглаад харилцагчийнхаа хэрэглэгчдийнхаа үүдэнд ямар нэгэн олон удаагийн утсайн дуудлагаар танаа гэрийн хаяг хаана вэ гэж асуухгүйгээр үйлчлэгээ хүргэдэг боллоо. Залуу ээжүүд гэртээ хүүхдээ хараад байж байгаа хүмүүс зөвхөн 3 таягаа мэдж байгаа тохиолдолд ямар нэгэн олон удаа нөгөө хаягийн мэдээлэлээ e-commerce сайтууд дээр оруулж үйлчлэгээ авах шаардлагагүй болцсон байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол яг бид нар шинэлэг технологиг нэвтрүүлж байгаа гэдэг утгаараа хаягжилттай холбоотой бусад бүх асуудлыг хэрхэн яаж шийдэх вэ? Энэ дээр бидний оруулж байгаа хувь нэмэр ямар байх вэ? Зөвхөн өдөр тутмын амьдралаас гадна ирээдүйд бид нар юу хийж болох вэ гэдэг чиглэлээр голчлон зорилгоо олгоод яг манай Улаанбаатар хотод байгаа офис маань бол төвлөрч ажиллаж байгаа. Энийний нэг жишээ нь бол одоо дэлхийн хэмжээний томоохон компани болох Airbnb буюу одоо эхний санаа нь бол хажуу өрөөгөө түрээслээд та илүү орлого олооч гэдэг байсан бол одоо орон нутагт байгаа газрууд хаана хаягийн мэдээлэлгүй газрууд хаана яаж очих вэ? Хэрхэн төлбөр тооцоогоо хийж дараагийн төвшөнд өөрсдийнхөө өдөр тутам олж байгаа орлогыг нэмэгдүүлэх вэ гэдэг зорилготой анхан шатны уулзалтад хийгдээд явж байгаа. Тэгэхээр одоо Камерон буюу яг Airbnb-гийн Монгол үйл ажиллагаа хариуцж байгаа. Дээрээс нь шинэлэг технологиг Airbnb-д нэвтрүүлж ажиллах үйл ажиллагааныг хариуцсан захирлаас ерөнхийдөө Airbnb-гийн талаар болоод бусад мэдээллийг сонсцгоё. Come here from San Francisco. It's not my first trip to Mongolia. I think when you come here, you fall in love and you have to come back. Airbnb allows anybody to open up their home, their apartment, or even their ger to invite tourists to come and experience Mongolia in a deeply authentic way. Currently, we're in 195 countries, and we have over 4 million properties. Here in Mongolia, in the last year, we've grown 40%. And most of our hosts are in rural Mongolia. So we're really interested in looking at sustainable growth throughout the country. Тэгэхээр Airbnb бол хүн болгоны одоо амьдралд хувь нэмэр оруулж болох шинэлэг технологигаа өөрөөр хэлбэл өөртөө байгаа хөл хөдлөх хөрөнгийг юм уу хүсвэл одоо хөдөө орон нутагт байгаа хүмүүс өөрсдийнхөө гэрээг ирж байгаа жуулчдад түрээслүүлээд одоо орлого олох бүрэн боломжтойгоо Монгол улсын хувьд бол ерөнхийдөө ямар давуу тал байгаа вэ гэхээр нийт өнгөрсөн жилийн байдлаар бол нийт өөрсдийнхөө байрыг түрээслүүлье жуулчдыг авчирж тэндээсээ тухайн орлого олё гэсэн хүмүүсийн өсөлт бол 40% та байгаа. Хэдийгээр Airbnb одоо жишээ нь Монгол улсаас гадна 195 гаруй улс оронд үйл ажиллагаа явуулдаг ч гэсэн энэ Камероны хувьд бол 2 дахь удаага ирж байгаа. Эхний удаа ирээл надад Монгол маш их таалагдсан. Тэгээ дараагийн удаа ирэхдээ одоо монголчууд яагаад Airbnb-г ингээд 40% өсөлтөөр ашиглаад байгаа вэ гэдэг зорилготойгоор ер нь дахиж ирсэн байгаа. So Mongolia is unique because it has the highest percentage of non-permanent structures on Airbnb. Because you have a large number of gers, and many of them on Airbnb. And as a result, we have to find interesting ways to get tourists to come to the gers.
An interesting note about Airbnb's business model is 97% of the revenue stays in the country, and that the revenue is primarily to the homeowner. So it's a really interesting way to do sustainable growth in tourism. And in Mongolia, you are very good at the top 1% tourists who pay a lot of money for tours, and then for backpackers who are paying very little. But there's a huge untapped amount of new tourism that can come from middle income, from Japan, from Korea, from the United States, people that would spend much more money in communities. And we want to find ways where we can support our hosts in some of the most remote parts of the country. Тэгэхээр Монгол улсын хувьд нэг онцлогтой байгаа юм нь юу вэ гэхээр ерөнхийдөө бол бид нөгөө хөдөө орон нутагт гэр ихтэй байгаа тий. Тэгээд хаваржаанаас өвөлжөөнөөс зуны цагаар одоо жишээ нь юу гэдэг хөдөө орон нутагт их цуслан луугаа явж байна тий. Гэтэл яг өөрсдийнхөө гэрийг Airbnb дээр ингээ байршуулад за өнөөдөр та манад тонох юм бол $20 ч гэдэг юм уу тий. Ийм үнэтэй байгаад тэрийгээ жуулчдад хүрэх болохоор хаягийн асуудал айгүйх байдгаа. Тэр хаягийн асуудлыг шийдэх тийм гарцыг одоо монголчууд өөрөөсөө олоод сүүлийн үеийн шинэлэг технологи ашиглаад яваад байгаа. Airbnb-гийн одоо юу гэдэг хүмүүс санал болгоод байгаа хамгийн давуу тал нь юу вэ гэхээр ерөнхийдөө олж байгаа орлогын 97% нь өөрөөр хэлбэл тухайн орлого олж байгаа хүндээ буюу улсдаа үлдэж байгаа. Тэгэхээр энэ боломжийг бол одоо жишээ нь Airbnb олгож байгаа. Дээрээс нь аялал жуулчлалын салбарт одоо оруулж байгаа хамгийн том зүйл нь юу вэ гэхээр ихэвчлэн Монгол улсд ирж байгаа жуулчдыг ингээд хараад үзэхээр ерөнхийдөө бол luxury буюу дээд зэрэглэлийн аялал жуулчлал буюу өндөр үнэтэйгээр нэг бол аяллаа хийдэг. Нэг бол зөвхөн нөгөө тусгаалсан зардалт буюу бажет гэж яриад байгаа байхгүй. Одоо за би өнөөдөр энэ удаагийн 7 хоногийн аялалд $1000 л зарцуулна. Тэг хямдхан байдлаар аялах сонирхолтой хүмүүс их байгаад байгаа. Тэгтэл яг ингээд аялал жуулч дээр өгөөжөө өгөөд харах олох боломж нь юу вэ гэхээр дундад түвшний буюу дунджаас дээгүүр орлоготой тэгсэн мөртлөө дээд зэрэглэлийн үйлчилгээ авах боломжгүй тийм хүмүүст зориулсан аяллаа үйлчилгээ бол одоо манай монголчуудад ч тэр яг одоо Airbnb дээр аялал жуулчдад зориулаад өөрсдийнхөө үйлчилгээ, туршлага тэ жуулчдыг татах үйл ажиллагаанд байгаа хүмүүс анхаарахаар ийм том орон зай байна гэж бид нар бол харж байгаа. And finally, 2018 is a very important year for Mongolia because very soon you'll have a new airport, there's new infrastructure, and more tourists will come in 2019 and 2020. But we as a company want to work with many of our Mongolian hosts to train them to become better hosts, but also to support them and upgrade their homes and their gears so they can have good tourists who will spend money in the community. I also want to finally say I want to thank ARD. What 3 words? There is a group of emerging companies that are exposing Mongolia to the rest of the world as a hub for innovation, as a place you come to innovate. You cannot do this in Japan, you cannot do this in Korea, you cannot do this in China. But Mongolia is a place where you can really test new ideas and lead the way. So I want to thank all of the companies that have embraced Airbnb and other American companies to come and work. Тэгэхээр Монгол улсын хувьд нэг давуу талтай байгаа зүйл нь юу вэ гэхээр ерөнхийдөө бол 2018 он бол Монгол улсын аялал жуулчлалын салбарт бол томоохон жил байна гэж бид нар харж байгаа. Яагаад гэвэл одоо 18 онд бид нар шинэ онгоцны будалтай болох чинь тий. 18 онд одоо аялал жуулчлал илүү олон жуулчид ирнэ. Тэр үед нь одоо жишээ нь Airbnb-гээ ашиглаад жуулчлал үйлчилгээгээ санал болгож байгаа хүмүүс дундаж орлоготой хүмүүсийг таргетлаад буюу яг тэр хүмүүс зориулсан үйлчилгээг санал болгоод олох боломжтой байгаад байгаа. Бидний дараагийн зорж ажиллаад байгаа юм юу вэ гэхээр ерөнхийдөө хаягжилтын асуудлыг What 3 words болоод Airbnb шийдэж өгөөд аялал жуулчлалын салбарт бол тодорхой хувь нэмэр оруулах мөн үүнтэй холбоотойгоор дэлхийд одоо бид нар Монгол улсыг таниулахдаа тий та энэ Монгол улс бол юу гэдгийг шинэлэг технологиг туршиж шинэлэг технологи ямар түвшинд хаана явж болох вэ
ямар хэлбэрээр ашиглагдаж болох вэ? Энийгээ та мэдрэхийг хүсэж байгаа бол одоо Монгол улс жишээ нь технологийн инновацийн төв болж байна гэдэг ийм байдлаар улсыг сурчлах хэмжээнд бид нар бас ажиллахаар төлөвлөд явж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг Японд ч юм уу Солонгос шинэ технологи туршина гэдэг бол харьцангуй дэвшилт хөгжил өндөртэй байгаад байгаа. Турших орон зай хязгаарлагдмал байгаад улсуудтай харьцуулахад бол Монгол улсын залуучуудад тэр Монгол улс өөрөө энэ шинэлэг технологиг хүлээж авах чадвар нь өндөр байгаа. Тэгэхээр инновацийн төвцөг бол Монгол юм а гэдэг мессежийг бол бид нэр илүү өгөх сонирхолтой ажиллаж байгаа. За тэгэхээр манай Камерон би сая ингээ хараад ирсэн чинь бас их сони юм гэдэг чинь тийм энерги зохицолтой гэдэг юм байдаг. Энэ манай энэ компаниуд шүү дээ бүгд улаан логотой. Хараад ирсэн чинь ард улаан, шуудан улаан болцсон. Тэгээд What Rewards нь улаан, Английн компани, Америкийн Airbnb бас улаан. Тэгээ яг Камероны ярьж байгаа юм бол нэг давуу талыг юу өгч яах вэ гэхээр би түрүүн бас хэлэх гэж байгаа марчиж. Манай хүмүүс өөрсдөө гэртээ сууж байгаад өөрийнхөө илүү байшин эсвэл илүү өрөөгөө жуулчтай сурталчлаад зараад түрээслээд орлогоо нэмэгдүүлээд нөгөө ажилгүйд нөгөө ядуурл нөгөө одоо аялал жуулчлал гэдэг юмд бол асар их түлхэц өгөх тийм боломжтой болсон. Тэгэхээр бид нар энэ What Rewards-ыг Airbnb-тэй холбоод өгж гин гэдэг монголчууд бол бас нөгөө өөрсдөө ингээд бас анх удаага ингээ хоёр барууны компанийг зуучлаа. Зөвхөн Mercedes-Benz гэж би яриадсэн юм байна. Airbnb-д бол Монголд ч байтугай Бээжинд ч гэсэн хаягаа олоход хэцүү байгаа. Яг гэвэл хүн очиод Бээжинд байшингаа олж очиж нөгөө зочд буудлуудтай л өрсөлдөд байгаа шүү дээ. Тэгэхэд барууны жуулчинд бол тэр хэцүү байсан бол одоо 3 үгний хаягаар өөрийнхөө хэл дээр хаягаараа очиод олоод нөгөө байшингаа авчих тийм боломж байж байгаа. Тэгээ бид нар энийг хийж өгж байгаа. Токиод бас яг адилхан. Монгол нэг одоо их хүн хүүхдээ ирэх гээд Франкфурт очно гэд 3 үгний хаягаар бас одоо монгол хэлээрээ хаягаа заагаад ингээд очих боломжийг нэгээд өгч байгаа гайхамшиг нь байгаа. За би энэ хурлаа одоо ингээ хай. Бид нар удахгүй та бүгдээрэнд нь захиа очино. Энд чинь ирсэн байгаа манай хувьцаа эзэмшигчд манай тайлантай захиа бол хүргэгдсэн байгаа. Аудит бол хийгдэж байгаа. Далаван гэдэг компани аудит хийж байгаа. Түрүүн би хэлсэн манай компаниуд бүгдээрээ одоо даатгал, кредит, IPO юм. Тус бүрдээ нэг 2-оос 3, 5 тэрбум төгрөг босгоно. Эндээ бэлэн багаараа мөнгөө бэлдэж байгаараа анхны банкус анхны даатгал болно. Бид нар IPO-го хийсэн. Ард санхүүгийн нэгдэл буцаад хөрөнгө оруулагч үндэстэнтэйгээ нэгдээд хөрөнгө оруулагч үндэстний хувьцаа биш үү? Хөрөнгөний бирж дээр өнөөдөр 1720 болцсон байна шүү. Энэ бол бас сайн дохио. Ягаад гэвэл хүмүүс бас мэдрэмжтэй ингээд 1500 хэдтэй байлаа сая. Тэр маань ингээд өсөөд нэмэгдээд ингээд явчихж байна. Манай залуучууд нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Харилцагчийн үйлчлэхэн дээр цөмөрөө энэ жил анхаарал харилцагчийн үйлчлэхний жил болгоод энэ хувьцааныхаа хуулгуудыг, зээлийн хуулгуудыг, хадгаламжийн хуулгуудыг энэ юун дотроо нөгөө захиан дотроо хийгээд хувьцаа эзэмшигчтэй жоохон мэдээлэлтэй байх тал дээр цөмөрөө анхаарч ажиллая. Санхүүгийн зохицуулах хороо болон бусад зохицуулах байгууллагуудтайгаа бид нар үргэлжлүүлээд ажиллана. Болохгүй юм бол маш их байна. Энэ дээр бол ахиц дэвшил бол гарч байгаа. Тэгэхээр даатгалын компаниуд хөрөнгө оруулалт хийх, манай кредит, банкус санхүүгийн компаниуд хөрөнгө оруулалт хийх тэр хиймэл хязгааруудыг багахгүй болгоё. Хөрөнгө оруулалтын сангаа ажилуулахад саад дотор болоод байгаа тэр нэг болохгүй байгаа журмуудыг цөмөрөө бас янзлаа. Улс төрчидтэйгээ хууль тогтоогчтойгоо ажиллая. Одоо энэ зөрчлийн тухай хуулиар чинь татварын байцаагч урж ирэл 10 сая төгрөгийн зөрчил илэрхэд нэг алдаа байлаа гэж бодъё л доо. Асуудал прокурор дээр очдог болсон байна. Ингэчээж бид нар яаж гадны хөрөнгө оруулалт, яаж энэ бизнес хөрөнгөний зах зээлээ хөгжүүлнэ гэх вэ гэдэг ингээд ийм нэг бас нэг шүүмжил хэлчмээр санагдаад ах юм. Тэгээд цөмөрөө хурал өнөөдөр бидний нөгөө фэйсбүүкээр хурлаа танилцуулах ажиллагаа маань бол үндсэндээ бидний зүгээс өгөх мэдээлэл дуслаа.